ингээд үнэлж үзэхээр ер нь бол бид бол 7-р сард бол байдал бол мэдээж намжих бах. Гэтэ энэ намжж байгаа байдлыг хадгалах хэрэгтэй учраас найр наадам төвлөрсөн арга хэмжээний 7-р сард төвчээ. 8 сард мэдээж одоо өвлийн намрын ажил гэдэг бол 8 сар чухал. А гэхдээ бас үндэсний их баяр наадам энэ одоо төрч ёсны энэ одоо бас нэг тэмдэглэдэг энэ асуудал дээр бол бас энэ боломжоо ашиглаад бас тэмдэглэх нь зүйтэй чи орчин юм шүү дээ. Хэрвээ одоо 8 сард нэг тийм таатай биш үйл яг дэргийн ямар нэгэн байдлаар цахим одоо хэлбэрийг ашиглаад энийгээ бас одоо орчин нөхцөлтөнд тааруулах хийх ёстой шүү дээ. Ер нь бол бид миний хувьд бол баяр наадмаа бол үнжүүлэх хэсэг чинь бол 7-р сарын байдлаас их хамаарах ёстой байхгүй юу? А яг өнөөдрийн 6-р сарын өнөөдөр дунд хугацаанд ороод ирсний дараа ингээд нэг 27-8 хоногийн дараа наадмыг гарах юм бол байдал бол ер нь сайжрах байх угаасаа. Гэхдээ жоохон сайжирч байгаа дээр эрсдэлтэй алхмууд арга хэмжээнүүдийг авчвал бид хэрэггүй. Хэрвээ наадмаа бид 7-р сард биш хойшлуулж 8-р сард тэмдэглэе гэвэл баяр наадмын тухай хуулинд өөрчлөлт оруулах шаардлага гарна. Гэхдээ ингэлгүйгээр цар тахлын нэг удаагийн хуулиар зохицуулж болох юм а. За учир нь цар тахлын хуулиараа бусад хуулийн үйлчлэлийг зогсоож болох зохицуулалттай. За хэдийгээр цар тахлын хуулийн хэрэгжих хугацаа 7-р сарын 1 гэхэд дуусгор болох боловч одоогийн байдлаас харвал хуулийн үйлчлэлийг дахид сунгах магадлал илүү өндөр юм. За баяр наадам зохион байгуулах бүрэн эрхийг засгийн газарт хуулиар өгсөн байдаг. Бид хугацаандаа наадмаа хийх хэсгийг энэ сарын сүүлээр шийднэ гэж Улсын Хурал дахь Монгол Ардын намын бүлгийн гишүүд өнөөдөр санал нэгдсэн байна. Өнөөдөр